За олон дасгал ажиллаа гэд илүүднэ гэж байхгүй. Тиймээс энэ хичээлээр хэдүүлээ баахан дасгал ажилланаа. Үнэн дээр үүнийг урт хуваах үйлдэл гэж нэрлэдэг юм. Жишээ нь 2292-т 4 хэд орох вэ? Тэгээд яагаад урт хуваах үйлдэл гэж нэрлэснийг би мэдэхгүй юм. Гэхдээ иймэрхүү бодлогыг яаж бодохыг хэдүүлээ өмнөх хичээлээр бага сага сурсан тийм үү? Гэхдээ тэр үед би урт хуваах үйлдэл гэж хэлээгүй. Миний бодлоор ингэж нэрлэдэг нь их зай талбай эзэлдэг, эсвэл хуваах үйлдэл хийхэд их цаг ордог ч юм уу, аль эсвэл доошоо цувуулаад баахан юм бичдэг болохоор л тэгж нэрлсэн байж мэдэх юм. Ямар ч тач яагаад урт хуваах үйлдэл гэж нэрлэдгийг би хувьдаа ингэж бодож байгаагаа хэллээ. За өмнөх хичээлээр үржүүлэх үрдээ 10-ыг хүрчих нь 10 хүртэл юм уу? Эсвэл 12-ыг хүрчих нь 12 хүртэл мэддэг байхад ямар ч төрлийн бодлоготой бодож болохыг харсан баха. Зүгээр л сануулж хэлэхэд энэ бол ерөөсөө л 2292-ыг хуваах нь 4 гэж байгаатай адилхан зүйл юм. Бас үүнтэй яг адилхан утгатай. Та нар өмнө нь бараг харж байгаагүй бах. 2292-ыг хуваах нь 4 гэж бас ингэж бичдэг юм. Энэ бас бүгдээрээ ижил утгатай. Та нар ботхааг үзсэн бол эн чинь энгийн ботхаатай л адилхан байна штэ гэх бах. Яг зөв. Энэ бол үнэхээр энгийн ботхаа мөн. Гэхдээ одоохондоо энэ хэлбэрээр нь бодъё. Дараа нь бусад хэлбэрээр нь бичиж бодох бодлогоудтай нэг өдөр танилцах биз. Ингээд болгондоо оръё. 2-т 4 хэдэн удаа орох вэ? Орохгүй ээ. Иймээс заавал өнгөө солиодох юм. Ингээд 22 руу орно. 22-т 4 хэд байх вэ? Алуу харъя да. 4-5-ын 20, 4-6 24. Тэгэхээр 6 нэгтээд байгаа тул 22-т 4 5 удаа орох нь. 5-4-ийн 20. Жохон үлдэгдэлтэй гарах нь. Хаснаа одоо. 22-оос хасах нь 20 нь 2 гарна. Тэгээд энэ эсийг болгоно. За өмнөх хичээлдэр энэ бүхэн ямар учиртайг та харсан баха. 5-ыг чи 100-ийн оронд тавьсан байна. Учир нь эн чинь үнэхээр 500 учраас тэр. Гэхдээ энэ хичээлээр би бодлогын явцад илүү анхаарах болно. Та нар намайг хаана юу бичиж байгааг сайн хараад аваарай. Миний бодлоор энэ хичээлийн төгсгөлд бодлогын явц чиний хувьд туйлын тодорхой болох баха. Ингээд хэдүүлээ эсийг болгосон 29-4 хэд багтах вэ? Ямар ч байсан 6 удаа орно. Тиймээс 4-7-г үзье. 4-7 28. Тэгэхээр ямар ч байсан 7 удаа таарах нь. Тэгвэл 4-8-ыг хэд вэ? 4-8-ын 32. 8 удаа орж болохгүй юм байна тий. Тиймээс 7 орох нь. 29-4 7 удаа багтана. 4-7 28. Тэгээд хасна. 29-ээс хасах нь 28 гэхээр энэ бодлогын зөвхөн энэ алхмын маань үлдэгдэл 1 байна. Одоо хэдүүлээ энэ 2-ыг болгонаа. 2-ыг булгаад 12 боллоо. 12-т 4 хэд орох вэ? Амархан 4-3-ын 12 байдаг. Иймээс 4 нь 12-т 3 удаа орох нь. 3-4-ийн 12, 12-оос хасах нь 12 нь тэг. Үлдэгдэлгүй гарлаа. Ингээд 2292-т 4 яг 573 удаа багтах нэ. Тэгэхээр энд 2292-ыг 4-т хуваахаар тэнцүү 573 гарна. Энэ нь бас тэнцүү 573 байна. Ахаад нилээ хитэн бодлого бодъё. Сайхан улаан өнгөөр бичдэг хэрэгээ. Одоо 6475-т 7 хэд багтах вэ? Урт хуваах үйлдэл гэж нэрлэсний учир нь энд нэг сайхан урт зураас татдагтай холбоотой болов. За би мэдэхгүй юм. Урт хуваах үйлдэл гэж нэрлэх олон шалтгаан байгаа бах л та. За 7 6-ад тэг удаа байх болохоор дараагийн орно руу очие. Одоо 7 нь дараагийн алхам болох 64-т хэд орох вэ? 64-т 7 хэд удаа багтах вэ? Алуу харцгаая. 7-7 гэхээр за хитрхи багтах юм байна. 7-9-ийн 63 юм чинь арай төхөж очиж байгааз. Яагаад гэвэл 7-10-ийн хит ихтэйд явчихна. 7-10-ийн 70 байна тий. Хит их байна. Иймээс 7 нь 64-т 9 удаа орно. 9-7 63. Хаслаа. 64-өөс хасах нь 63 нь энэ алхмын үлдэгдэл буюу 1 гарна. 7-г булгалаа. 7-г буулгаад 17-д 7 хэд багтах вэ? Тэгэхээр 7-2-ийн 14. Харин 7-3-ийн 21. 3 хитрхи их байна те. Иймээс 17-д 7 2 удаа орно. 2-7 14. 17-аас хасах нь 14 нь 3 байна. Одоо 5-ыг болгонаа. 5-ыг буулгаад 7 нь 35-д хэд байх вэ? 7-гийн үржүүлэх үйлдэлд 5 гэж байгаа те. 5-7 35. Ингээд гараад ирлээ. Үлдэгдэл нь тэг.
Авсан жишээ болго маань үлдэгдэлгүй гараад байна. Тэгвэл үлдэгдэлтэй гарах жишээ авах уу да. Үлдэгдэлтэй бодлого зохиох нь үнэндээ үлдэгдэлгүй бодлого зохиохоосоо хамаагүй амархан. За ингээд 3-аар хуваанаа. Хэдийг 3-аар хуваах вэ гэхээр заавал энд 1 7 3 5 тэг 9 2 сайхан урт бодлого байна тий. За үүнийг л бодож чадах юм бол хэдүүлээ ямар ч бодлого бодож чадна гэсэн үг. 1,735,092 гэдгийг хэдүүлээ хуваанаа. Ингээд үннийг хэлэхэд үлдэгдэлгүй гарах хэсгийг би мэдэхгүй байна. Дараагийн хичээлээр би зориуд үлдэгдэлтэй гарах жишээ бэлдсэн байх болно. 3-т хуваагдах хэсгийг уул нь мэдэж болдог юм. Цифруудын нийлбэр 3-т хуваагдвал тэр тоо 3-т хуваагдана. 1 дээр нэмэх нь 7 8, 8 дээр нэмэх нь 3 нь 11, 11 дээр нэмэх нь 5 нь 16, 16 дээр нэмэх нь 9 нь 25, 25 дээр нэмэх нь 2 нь 27. Тэгэхээр энэ тоо үнэхээр 3-т хуваагдах юм байна. Бүх цифруудыг нэмэхээр 27 гарч байна. 2 дээр 7-ыг нэмэх нь 9 гэхээр тийм байна. Энэ тоо үнэхээр 3-т хуваагдах тоо юм шүү дээ. Энэ арга бол зөвхөн 3 дээр болдгийм. Тиймээс 3-т хуваагдахгүй болгоно. Нэг тоог нь өөрчилчихье. Энд ерөөсөө 1-ийг нэмээд биччихье. Одоо энэ тоог 3-т хуваагдахгүй. Үлдэгдэлтэй гарах тоог хувааж үзүүлэх гэж байгаа шүү дээ. Ямархуу байхыг харуулахын тулд одоо ингээд бодох уу да. 3 нь 1-д тэг удаа орно. Дараагийн алхам руу орох нь. Гэхдээ энд тэг тавиад түүнийгээ үржүүлэн хасч болно л доо. Гэхдээ бөөн замраагүй юм болох гээд байдаг болохоор шууд дараагийнх руугаа оръё. 17-д 3 хэд багтах вэ? 3 5-ын 15, 3 6 18. Тэгэхээр 6 ихтэйд байна те. Иймээс 17-д 3 5 удаа таарах юм байна. 5 3-ын 15 хасъя. 17-оос хасах нь 15 нь 2. Одоо хэдүүлээ энэ 3-ыг болгонаа. 23-д 3 хэдэн удаа байх вэ? 3 7 21, 3 8 24 гэхээр ихтэйд байгааз. Ингээд 23-д 3 7 удаа байх нь. 3 7 21 хаслаа. 23-аас 21-ийг хасаад 2. Одоо дараагийн тоогоо болгоё. 5-ыг болгоё. Урт хуваах үйлдэл гэсний учир баг эндээ байгаа юм шүү. Хэдүүлээ энэ 5-ыг болголаа. 25-д 3 хэд байх вэ? За 3 8-ын 24 их ойрхон очино. 3 9-ийн гэвэл хитрээд явчихна. Иймээс 25-д 3 8 удаа багтахна. 8 3-ын 24. Бичих зайгүй болох нэ. Хасъя. 1 гарлаа. 25-аас хасах нь 24 1 гарна. Одоо хэдүүлээ энэ тгийг болгоё. Тгийг болголаа. Тэгээд 10-д 3 хэд байх вэ? Их амархан 3 удаа байна. 3 3-ын 9. 10-д хүрэх хамгийн наад ойр тоо биз дээ. 3 3-ын 9. Жоохон доошлуулах юм. 10-аас хасах нь 9 нь 1. Дараагийн тоогоо болгоё. Бичих өнгөч дуусах нэ. 9-ийг болголаа. 19-д 3 хэд багтах вэ? Хардаа 6 хамгийн ойр тоо байх юм байна. 6 энд байна. 6 байна энд. 19-д 3 6 багтана. 6 3-ын 18. Доошлуулад 6 3-ын 18. 19-с хасах нь 18 нь 1 гарна. За хэдүүлээ бараг дууслаа да. Ахаад ягаанаар биччихье. Одоо энэ нэгийг болгоно. 11-д 3 хэд багтах вэ? 3 удаа тийм үү? Ягаад гэвэл 3-ыг өрчгөн 4 нь хитрнэ. 3 4-ийн 12 гэхээр ихтэж байгааз. Тэгэхээр 3 удаа таарах юм байна. Ингээд 3 нь 11-д 3 удаа орно. 3 3-ын 9. Тэгээд хэдүүлээ хасна. 2 гарлаа. Одоо хэдүүлээ буулгаж ирэх ямар ч юм үлдсэнгөө. Хардаа ийшээ буулгах тоо байхгүй байгааз. Тэгэхээр дууссан гэсэн үг. Ингээд үлдэгдэл 2 гарлаа. Бүх оронг хувааж дуусаад 2 үлдлээ. За ийхүү хариу маань сая 735,091-д 3 578,363 удаа ороод 2 үлдэгдэлтэй байх нэ. Тэгээд тэр үлдэгдлийг хэдүүлээ тэр доор олж авсан баха. За одоо та нар ямар ч хуваах үлдэлтэй бодлого бодож чадах хаа гэж найдаж байна. Түүнээс гадна энэ дасгалаас харахад яагаад урт хуваах үлдэл гэж нэрлэдэг нь тодорхой болсон болов уу?